Энэний өмнөх тогтолцоолдор л миний санал орхол өстой байсан санал юм байна. Ер нь шүүгчдийн ачаалл их байна гэж яриад байгаа юм. Тэгээ бид нэр цалингийн нэмээ шүүгчдийн ачааллыг шийдэж чадахгүй л дээ. Тэхийн тулд орон тоо нэмэгдүүлэх хэрэгтэй байгаад байгаа юм. Одоо энэ шинэ хуулийн энэ үзэл баримтлал концепцээр бол давхын шүүх бол ачаалл эрс нэмэгдэж байгаа. Дээш хөх ачаалл буурч давхын шүүх ачаалл нэмэгдэж байгаа. Тийм учраас бол би нийслэл дүүрэгт 90 иргэний ачаалл өндөр байна гэж манайха одоо яриад байгаа юм. Судлаач тэгж гаргасан байли. Тэр нийслэлийн дүүрэг нийслэлийн энэ давхын шүүх нийслэлийн дүүргийн шүүхүүдийн оронтойг нэмэх хэрэгтэй болсон юм билий. Нэг хүнд ноогдох ачаалл нэг хүнд тохирох ноор нөрийн төвийг гаргаад тэгээний шүүхийнхээ оронтойг нэг цэгцэлж 2022 оны төсөв хэлцэх үеэр энийг нэг шийдчихмээр байгаа маань их хурл. Тэгэхгүй л бид нэр хэдэн шүүхчийн цалин нэмэдвэл энийг шийдэж чадахгүй байгаа юм. Ачаалл өндөр байна гэдэг бол эрсдэл бий болж байгаа юм хой хүнд бол. Тийм учраас тохирсон одоо ачаалльтай байх асуудал чухал. Иймээс бол би энэ 2022 оны улсын төсөвийг батлах үед нэх уралч гисэн. За манай хууль зүйн байнгын хороо засгийн газар хууль зүйн яам сангийн яам ч гэсэн анхаарат шүүгчдийн оронтойг нэмчих асуудал дээр онцгой анхаарах хэрэгтэй ма гэж бодоод байгаа. Тэгээ энэ хүрээнд нь би түрүү хэлдэг санал нь энэ хүрээнд нь 2022 оноос тэр нэг 13 шүүгч асуудлыг ч гэсэн шүүхийн ерхий зүйл хамт авч үзээд нэг шийдэж явчих хэрэгтэй байна. Ингиж гац гаргаж өгөхгүй л бол би болохгүй юм байна гэж ингэж бодоод байгаа. Энэ бол миний санал явж байгаа юм шүү гэдэг хэлээ. Баярлалаа. За, хууль зүйн байнгын хороонд орох сандгийн бямцагт асуултанд хариулна. Шүүхийн ерөнхий зөвлөлөөс бас гаргасан судалгаа байдаг юм байна лээ. Тэгээ тэрүүгээр бол бас шүүгч нарын ачааллыг анхны шат давх дунд юу хяналтын шатндаа ямар хөө ачаалльтай байна гэдэг дээр хийсэн судалгаар бол за ер нь бол яг хөө иргэний хэрэг дээр бол харьцангуй ачаалл өндөртэй байдсан байна. За дээд шүүхтэр бол харьцангуй ачаалл өндөртэй байдсан байна гэсэн судалгаанууд хийгдсэн байдаг. За дээд шүүхтэй холбоотойгоор сая бол энэ шүүхийн тухай хувьд харьцангуй ачаалл болох бол цотолж байгаа онлын шүүх тодорхой одоо гурван залтар л хэрэг маргааны одоо хяна шийдвэрлэх юм асуудал орж байгаа ачаалл нэлен буурна. За бос шүүхүүдээр бол таны ярьж байгаа асуудлыг бид нар яг энэ хуулиар зохицуул чадаагүй. Гэхдээ шүүх байгуулах тухай хууль бас энэ хавар батлнаа. Энэ үедээ бас тийм үү дагансан болон тойргийн шүүх гэдэг асуудлууд яригдана. Энэ үедээ бол бас тодорхой судалгаа тооцоонд хийгдэж бас засгийн газраас шүүх хэрэгс зөвлөс орж ирэх бах. Энэ үедээ бас ярилцаад шийдэх бололцоотой болов уу гэж бодож байгаа. За шүүхч нарын асуудал дээр бас нэг байрны эдийн засгийн үндсэн хуульд орсон нөгөө шүүхийн эдийн засгийн баталгааг одоо төр хангана гэсэн үүрэгтэй. Энэ дагуудаа бол бас засгийн газарт за улсын хурлд тодорхой үүрэг ногдож байгаа. Шүүхийн одоо байртай холбоотой ажиллах орчин нөхцөлтэй холбоотой асуудлыг шийдэх. Ер нь судалгаа бол сүүлийн 10-аад жил ер нь бол шүүхийн төсөв бол ерөөсөө нэмэгдэж байгаагүй. Хөрөнгө оруулалт хийгдэж байгаа гэсэн тийм асуудал яригддаг. Тийм болохоор бас энэ дээр шигсэн тогтоолыг дагаад бас саяны одоо эдийн засгийн баталгаа за ажиллах орчин нөхцөлийн асуудлыг бол давхар шийдэхэр тогтоол босгогдсон байгаа. За мөн цалин хөлстэй холбоотой асуудал дээр түрүүн хэлсэн. Ерөөсөө цалин бол нэмэгдэхгүй байгаа шүү. Энийг бас сайн ойлгомоор байгаа. А гэхдээ 22 оны 1 сарын 1-ний хүртэл бол одоо авч байгаа цалин гав нь сая одоо дахин одоо давтан хэлэхэд 12 шүүгчийн асуудлыг бид нэр энэ ондоо бол 21 ондоо цалин буурахгүй. За тэрнээс 22 оны 1 сарын 1-ээс өмнө одоо бас бууруулахгүй хараа зохицуулах боломжийг бас гаргах тал дээр санхаар шүүхэрхэн зөвлөлтөд хамтарч ажиллана гэдэг. Өрхөмгшүүн Сайн Буянгийн Амар Сайхан Захмаар